өгдөөрэй. Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Азийн Japan Cosmetics. Японы номер 1 кремэн төрлийн цагаан үс түргэн бодогч Село. Хольж хутгахгүйгээр ганц л дарахад болно. Үсээ бүтэн бодох шаардлагагүй. Цайрсан хэсгээ бодоход л хангалттай. Село. Ой шампуны 90 үерлээ. Хөрхний цэвэрлэгээ, үсний уналт, хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгааны эмчилгээний шампу. Moist Dayan. Үзэгчид та бүхнийхээ өглөөний ямар мэндийг дахин айлтгахыг кофе цайны нэвтрүүлэг маань шин зочдтойгоор танд хүрэхэд бэлэн болсон байна. Ингээд энэ сайхан өглөө бидний урилгыг хүлээн авч студийн маань зочны хамарт өргөдсөн хүндтэй зочдоо та бүхнээ танилцуулъя. Өнөөдөр манай студид Глобал удирдагч дээд сургуулийн ерөнхийлөгч Отгонбат, за мөн Солонгосын Инха их сургуулийн профессор Ки Чампак нар хүрэлцэн ирсэн байна. Өглөөний мэнд сайхан амарцгаасан уу? За өглөөний мэнд хүргэе. Good morning. За сарадаас өглөөний мэнд сайхан амарсан уу? Баярлалаа, сайхан амарлаа. Үзэгчтэй өглөөний мэндийг дахин өргөж байна. Бас өргөдөрсөн зочдтой болон анхаада өглөөний мэндийг дахин өргөе. Манай нэвтрүүлэг өргөдөрсөн зочдоос хамгийн түрүүнд кофе уух уу, цай уух уу гэж асуудаг байгаа. Зочид манай кофе уух уу, цай уух уу? За би кофе. Would you like coffee or tea? Oh, please coffee. Яа. Би цай ууч. За, кофе цай ярилцах хоорондор гурлаа ярилцлага эхлүүлээ. Өнөөдөр бас холын зочинтой бид үзэгчдтэй боловсролын тухай их сонирхолтой мэдээллийг өгч байгаа учраас үзэгчд маань дэлгэцнээ ойрхон суугаарай гэж хэлье. Мэдээж кофе цай нэвтрүүлэг бол дугаар бүртээ танд хэрэгтэй мэдээллийг өгдөгөө. За, юун түрүүнд глобал удирдагч дээд сургуулийн гадаад харилцааны тухай энэ удаад асууя гэж бодож байна. Глобал удирдагч дээд сургууль үйл ажиллагаа явуулж эхлэх үедээс л эхлээл ер нь гадаад харилцаа хамгийн өргөнтэй. За тэгээд Монгол залуучуудыг гадаадад боловсрал эзэмших тэр гүүр нь гарцсан болж ирсэн. Тэгэхээр яг одоо 2017 оны байдлаар глобал удирдагч дээд сургууль гадаадын хэдийн их сургуультай хамтарч ажиллаж байна. Энэ одоо та бүхний энэ салбар ер нь хэр өргөжин тэлж байна вэ? Энэ тухай хэдүүлээ ярилцъя. За баярлалаа. Тэгэхээр манай глобал удирдагч дээд сургуулийн хувьд барууны болон зүүн Азийн өндөр хөгжилтэй орнуудтай хамтарч ажиллаж байгаа нэг дэлхийн 160 гаруй их дээд сургуулиудтай хамтарч ажиллаж байна. За мэдээж одоо Америк нэгдсэн улсын 50-аас 100 их сургуультай ажиллаж байна. За өмнө Солонгос дээр бас одоо өнөөдөр ирсэн байгаа Инха их сургууль, за мөн Үсэн их сургууль гэдэг ингээд сургуулиудтай хамтарч ажилладаг. За мөн Тайваны одоо бараг 100 гаруй их дээд сургуулиудаас хамтран ажиллаж байгаа. Тэгэхээр за Австрали, за Канада зэрэг орнуудын бас хамтын ажиллагаа нэлээд өргөжж байгаа. Тэгээ манай оюутнуудын хувьд бол гол одоо бус сургуулиудаас ялгаатай зүйл маань дандаа энэ 2-2-1-1 мэтийн одоо давхар хост дипломын болон солилцооны хөтөлбөрүүдээр суралцах боломжтой байдаг. Тэгээ өнөөдөр бид нэр бас энэ Солонгосын Инчонд байдаг Инха гэж хэлдэг баг. Инха гэдэг одоо Солонгосын сургуультай 6 сард хамтын ажиллагааны гэрээ байгуулсан. Тэгээ эдгээр маань буцаад одоо ингээд 10 сард ингээд буцаад ирж байгаа. Тэгээд энэ ямар учиртай вэ гэхээр энэ сургуулийн хувьд бол одоо Инха гэдэг нь бол миний ойлгосноор бол Инчон, нэг нь Инчон гэдэг одоо яг Сөүлийн хажуутлын хот байгаа шүү дээ. Инчон. Тэгээд нөгөөх нь Хавай гэдэг. Хавай мужи хоёрын хоорондоос ингээд Хавайд байгаа солонгосчууд Солонгостой нэг томоохон их сургууль байгуулъя гэд хөрөнгө оруулаад ингээд байгуулагдсан. Солонгосын иргэний агаарын тээврийн Кореan найрын эзэмшлийн хувьтай ийм одоо томоохон их сургуулийн нэг байгаа. Тэгээд энэ нөхдүүд маань Монголд одоо бас байнга ирээд оюутанд одоо Солонгосын Инхагийн их сургууль сургая гэдэг шалтгаан бас энэ хөтөлбөртэй холбоотой, энэ Глоба гэдэг хөтөлбөртэй холбоотой. Энэ Глоба гэдэг хөтөлбөр нь ямар учиртай юм бэ гэхээр одоо бол ерөнхийдөө яг солонгосч нь бол өөрөө Инчон тэр онгоцны
энэ ч олон улсын онгоцны буудлын ч юм бол олон улсын логистикийн, олон улсын тээврийн зуучлалын тийм том төв болчиход байгаа шүү дээ. Одоо монголчууд ч гэсэндээ Солонгосоор байнга нисэж байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ашиг өгөхөөр тэр нөгөө агаарын тээврийн, за газрын тээвэр, дээрээс нь энэ бүх тээвэр зуучлалын маш том одоо хаб гэж ярьдаг л да. Одоо кластерч гэж ярьдаг. Тийм торлог, хөгжлийн торлог бий болчиход байгаа байхгүй. А тэрэн дээр яагаад Монголыг илүү их сонирхоод байна гэхээр одоо Монголд ч нөгөө нэг шинэ онгоцны буудлын байгуулагдах гэж байна. За явандаа бид нар ч Орос Хятад хоёрын хооронд байж байгаа завсар байж байгаа орн чинь эцсийн дүндээ энэ хоёр том эдийн засаг өсөх тусам бол биднэрт энэ хоёрыг холбох, гүүр болох. Ялангуяа тэр тээвэр зуучлалын агаарын болон газрын тээвэр, төмөр замын тээврийн зуучлалыг хийх том одоо орон зай, бизнесийн орон зай Монгол улсад үүсэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ хөтөлбөр маань бол олон улсын логистикийн, бизнесийн удирдлагын хөтөлбөр байж. Тэгээ энэ хөтөлбөрт орсноор бол манай глобал удирдагч дээд сургууль 2 жил суралцаад үлдсэн 2 жилээ НХ-гийн их сургуульд англи хэл дээр үргэлжлүүлэн энэ глобал програмд одоо суралцаж хос дипломтой төгсөх боломжтой ийм хөтөлбөрийг бид нар одоо гарын хэсэг зураад эхлүүлж байгаа. Тийм учраас нөгөө манай залуучуудыг энэ олон улсын логистикийн чиглэлээр бас сайн ойлголтгүй байдаг. Тэгээд ер нь бол хэлэхэд бол одоо улс их орнуудын гол нь өрсөлдөх чадвар бол гол нь яг ямар салбарт илүү мөнгө хийх боломжтой, ямар салбарт өрсөлдөх чадвар гэхээр яалтчгүй энэ тээвэр зуучлалын салбар бол Монголын ирээдүйн цаашдын аюул том одоо эрэлттэй мэргэжлүүдийн нэг л болж байгаа. Тэгэхээр энэ рүү хэрэг үнэхээр одоо манай хүүхдүүд суралцаж чадах юм бол одоо ирээдүйтэй байна л гэдгийг хэлэх гээд байна. Бас энхэ сургуулийг танилцуулаач. Please introduce Inha University and Okay, thank you. I'm Professor Kichan Park from Inha University, and as Chairman Ogi already, I think, presented many about our global program and Inha University. Well, all the universities, not only for Korean universities, but overall, all the university wants to push specialization one part and globalization and the other part. So our university has been specialized in logistics. So logistics, Mr. Ogi explained some about that. Logistics comprehends many sides, not only for the service area like hotellery and cargo side. We comprehend all the aspects for the airline business and the shippings and the other transportation like trackings like that. So our university, for more than 63 years of history, we have been specialized in logistics. Maybe it's not intimate for you, the Mongolian students and the Mongolian people. Logistics is so important in terms of industrial roles. So, for example, in China, the transportation cost is around 20% of the total cost, and Japan only 5%. That makes some decision criteria for the competitive advantage of logistic industry. So in Korea, it's around 8% of total cost is for the transportation cost. When we think of Mongolia, there's no statistics, but if you find some precious things from the minings, should be transported to the port, but you have no port. So you should use the railways firstly or trucking systems. So many of the Mongolian students, if they want to be a professional in logistics, please come to Inha University, which has more than 60 years of specialization in logistics. It's the first point I want to foster. Okay. За тэгэхээр Инхагийн их сургууль бол 63 жилийн түүхтэй Солонгосын томоохон их сургуулиудын нэг. Тэгээд ерөнхийдөө бол дэлхийн нийтийн их сургуулиудын хандлага бол нэг талаасаа одоо глобалчлал буюу нэг талаасаа одоо олон улсын хэмжээнд гарч хөтөлбөрөөр санал болгох, нөгөө талаасаа мэрэгших гэж. Тэгээд Инха их сургуулийн одоо өнгөрсөн 63 жилийн туршид одоо мэрэгшиж гарч ирсэн нэг томоохон салбар бол энэ логистикийн салбар байгаа. Логистикийн салбар гэхээр ганцхан тээвэр зуучлал, газрын тээвэр, онгоц агаарын тээврээс гадна бол дахиад зочид буудлын менежмент, зочид буудлын одоо логистикийн асуудлууд, үйлчлэгээний салбарын логистик гэх зөндөө асуудлууд байдаг. Тэгээд ерөнхийдөө
ер нь улсуудын хөгжлийг ингээ хараад байхад бол жишээл Японд тээврийн зардал хэд байгаа вэ гэдгээс тухайн улсын одоо олон улсын худалдааны өрсөлдөх чадвар маш том шалгуур тэрүүгээр хардаг. Жишээл Японд гаргаж байгаа бараа бүтээгдэхүүнийхэн 5% нь тээврийн зардал байдаг бол Хятадд бол 20% байгаад байгаа байхгүй. Тэгэхээр Монголд бол жишээлбэл одоо бараагаа экспортлж байгаа гадагшаа гаргалъя гэж бодоход бол тээврийн зардал яг үнийн хэдэн хувьд хүрж байгаа гэдэг дээр ямар ч судалгаа байхгүй байгаа. Тэгэхээр тэр мэдээллийг мэдэх юм бол бас их сонирхолтой статистик гарч ирэх байна. Okay, I'll explain about the second point of the globalization. That's why we are prepared this program Global. Global stands for Global Logistics on Business Administration. That means the students learn not only the logistics, but based on the business administration. You know, well, the business administration include the human resource management, financing, marketing, and accounting, and everything that can be managed could be the subject of business administration. That's good. But above all, we need more specialized section like logistics, course like the famous Professor Peter Drucker told us that logistics is the last black continent. That means the last part that we should exploit to value up the industry and our economic competitive advantages. So in our university, more than 20 years, we focused on the supply chain management and the value chain management, which are related to the flow-based management, because human resources are also kind of flow-based ones. The materials and the fund should be flowed, not as a stock one, it should be flowed to give the dynamism in the economy. That's why we pushed for this logistic management side as flow-based management. And now we want to globalize this program by providing all the content on the curriculum in English. Тэгэхээр ерөнхийдөө энэ глобал програмын хувьд болохоор энэ бизнесийн удирдлагын чиглэлийн бакалавр хөтөлбөр байхгүй англи хэл дээр явж байгаа. Тэгээд мэдээж одоо нөгөө сая бас нэг сонирхолтой юм л чи нөгөө Питер Дракер гэдэг одоо менежментийн эцэг гэж ярьдаг шүү дээ. Питер Дракерийн хэлснээр бол логистик гэдэг бол хамгийн сүүлчийн хар зах юм а. Тэрийг та нар нээх хэрэгтэй гэж хэлсэн. Тэгэхээр аливаа эдийн засгийн өрсөлдөх чадвар өөрийнх нь чадах бол тэр эдийн засгт байгаа дотор нь байгаа одоо бүтээгдэхүүн үйлчилгээ одоо тэр бараа бүтээгдэхүүнд хэр хурдтай эдийн засаг дотор хөдөлж байгаагаас шалтгаалдаг. Тийм учраас энэ бизнесийн удирдлагын глобал програм дотор бол хүний нөөцийн талаасаа, тээвэр зуучлалын талаасаа, агаарын тээвэр талаасаа, худалдааны татвар матвар гэдэг бүх талынхын хичээлүүд нь орчиж байгаа учраас энэ чиглэлийн мэрэгчлэлтэнгүүдийг бэлтгэх нь бол аливаа улсын цаашдаа эдийн засгийн өрсөлдөх чадвар дээр бол маш их ач холбогдолтой байдаг учраас бид нар энэ рүү их одоо мэрэгшиж энэ хөтөлбөрийг бас явуулж байгаамаа гэж. For example, if you think of the International Airport Corporation, they are managed by the professionals who are well educated, who have a good experience in the airline side. So the human resources as the competitive edge, the most important things. Thanks to the human resources who are who knows well about the airport operation systems, who have good experience in the United States and England and other part, they come and they work in the international airport. That's why we could become the famous and the best airport not only in Korea but of the world. You see, so the human resources is the most important. And also, I've heard that this Ulaanbaatar also you have a new airport. It's constructing, waiting for opening, and your competitive advantage also, I think, it's laid on the human resources. Who will teach them? Who train them? That's why for the young students to work and study in Korea at Inha University, learning airline business, airport management, it's one part. Тэгэхээр ерөнхийдөө
Одоо Солонгосын Инчоны онгоцны бодлоор та нисчихсэн байлгүй. Солонгосын Инчоноор ингээ явж байхад бол Инчон онгоцны бодол бол ганцхан Солонгосч шүү. Дэлхийн томоохон одоо онгоцны бодлуудын нэг шүү дээ. Тэгэхээр тэрэн дотор ганцхан онгоц нисээд бууж байгаа шүү. Тэр дотор маш том логистикийн том дэлхийн стандартны үйлчилгээ явж байгаа. Тэгэхээр Солонгосын одоо түүхийг ингээ харахад бол тэнд бол ажиллаж байгаа хүмүүс нь бол одоо баруунд одоо Европт тэ баруун өндөр хөгжилтэй орнууд боловсрол эзэмших маш их чадварлаг боловсон хүчнийг аль хэдийн бэлдсэн учраас ганцхан гоё байшин барихаас илүү бас тэрэн дотор ажиллаж байгаа хүмүүсийн чадвар боловсролын төвшөнд Солонгос ус анхаарч чадсан учраас өнөөдөр Солонгосын Инчон бол өнөөдөр том онгоцны бодлуудын нэг болж чадсан байна. Яг тэрнтэй адилхан одоо Монгол улс тэ одоо эх жил он гараад шинэ онгоцны бодол ашиглалтанд орох гэж байна. Тэгэхээр шинэ онгоцны бодол гоё байшин барьчлаа. Дотор нь хэн ажиллах вэ? Тэр хүний нөөцийн асуудлыг яаж шийдэх вэ гэдэг дээр бол одоо маш их том хэрэгцээ байгаа хаа гэж харж байна. Тийм учраас манай хөтөлбөр төрж ирээ суралцаад төгсөх юм бол Солонгост ч суралцсан, глобалд 2 жил суралцаад, за өлцөө 2 жилээ одоо Инхагийн их сургуульд ч суралцаад төгссөн тохиолдолд бол эднүүдийн хувьд бол маш их боломжууд нээгднэ. Тэр онгоцны буудлын үйлчилгээ болон тэр дотор ч маш олон зүйлс байгаа ш. Тэгэхээр энэ чиглэлийн мэрэгчлэлтүүдийг бэлтгэх нь бол Монгол улсад ашиг стратеги ач холбогдолтой байна гэж харсан. So to be a competitive professional, so what should we learn? That's why we prepared global program, not only the business administration side, logistics, and the IT, information technology side, and the internship and entrepreneurship. We put the necessity of the curriculum based on the preparing the fourth industrial revolutions. За тэгэхээр энэ нэг дөрөв дэх үйлдвэрлэлийн одоо хувьсгал гэж байгаа байхгүй. Тэр нь болохоор тэр логистика гэж хэлээд байл л да. Тэгээд оюутнуудыг бол бид нар одоо бизнесийн удирдлагын чиглэлийн менежмент, удирдлага чиглэлийн хичээлүүд байгаа боловч бас хөтөлбөрийн 50% дандаа логистик, онгоцны үйлчилгээ, airline management ингээ явна. Тэгээд бас дадлагын байраар хангаж байгаа. Томоохон Солонгосын одоо Korean Air ч гэдэг юм уу, томоохон компаниудад бас төгсөх жилээ нэг семестр дадлага хийгээд ажлын туршлагатай бодоод ингээд ирэх. Энэ бүх юмнуудыг ингээд багцлаад энэ глобал гэдэг програмыг гаргасан байгаа гэж. Одоо хичээл эхлээд бараг сар гарan болчихлоо шүү дээ, тий. Тэгэхээр инхаа их сургууль суралцах хүсэлтэй хүмүүсийн одоо хичээл нь хизэнээс эхлэх үү? Мэдээж эхлээд бол глобал удирдагчдын сургуульдаа суралцаад англи хэлний мэдлэг болоод бусд одоо ерөнхий мэдлэгүүдээ авчаад үргэлжлүүлээд Солонгос руу явах юм төлөвлөгөөтэй байгаа шүү дээ. Тэгэхээр энэ одоо энэ хөтөлбөрт хамрагдахын тулд ямар шаардлагуудыг хангасан байх ёстой вэ? Одоо бүртгүүлэх, одоо хичээллэх ийм боломжууд ер нь хэр нээлттэй байгаа. Нэмээд асуухад ер нь магистр, доктортой суралцаж болох юм болоо. So when is the next intake and for your classes to start and what are the admission requirements for future students? And I think she asked if you have any PhD or master level programs. Good, yes. Firstly, we started this September, the first test battle class. So we recruited 6 Chinese students for global program and 2 French students. And there's so many exchange students who study together for this global program. And the criteria to recruit the new freshmen is English score. Usually we call it IELTS, IELTS score 6.0. If she or he got that point, we welcome to in a university to work together. Тэгэхээр ерөнхийдөө бол хичээлийн хувьд бол өнгө сая хэлсэн. Тэгээд Хятадаас нэг 4 оюутан, 4 Франц оюутан тэгээд солилцооны маш олон оюутнуудтай эхэлж байгаа. Ерөнхийдөө одоо дараагийн I think your next semester is in March. In March. 3 сард эхэлж байгаа. Одоо хаврын семестр суралцъя гэх юм бол хамгийн гол асуудал IELTS буюу IELTS-ийн оноо тий. Англи хэлний IELTS гэж оноо байгаа шүү дээ. Энэ IELTS-ийн шалгалтын 6.0 гэсэн оноог авч чадсан байх юм бол тухайн оюутан одоо манай хөтөлбөрт шууд хэлсэн суралцах боломжтой гэсэн. Тэгэхээр бид нар нэг 2-2 гэдэг байгаа нь одоо жишээлбэл яг хичээл эхэлсэн байгаа ч гэсэн тий. Хэрвээ одоо өөр сургууль сурж байгаа оюутнууд ч юм уу эсвэл дараа жил одоо дээд сургуульд орох гэж байгаа оюутнууд манай глобал удирдлагын сургууль дээр хурж ирээд 2 жил одоо англи хэл IELTS-ийн 6.0 руугаа бэлдээд эхний одоо энэ глобал програмын эхний 2 жилийн хичээлүүдийг үзээд ингээд 3 дугаар курсээсээ бас юм шилжих ийм боломжуудыг гаргаад өгсөн ба. Хэрвээ IELTS-ийн 6.0 таах юм бол
шууд 3 сард одоо явж суралцж болно. Well, basically, we call it a 2+2 system. 2 years at the home university, they learn, for example, at the Global Leadership University, if the students study 2 years, the first and second year, and the third and fourth year, they come to Inha University and they effectuate the courses. We deliver the double degree, that of Inha University and the Global Leadership University, like that. Тэгэхээр ерөнхийдөө яг миний ярьсан юм хэлж байна л да. Ерөнхийдөө эхний 2 жил глобал өдөржтэй сургуульд энэ глобал програм эхний 2 жилийн хичээлийг үзэхдээ хажуугаар нь IELTS-ийн шалгалтанд бэлтэнэ гэж байгаа юм. Тэгээд 6.0 авцсны дараа бол үлдсэн 3-4 дугаар курсээ энд очиж Солонгост очиж суралцаад ингээд хос дипломтой төгсөөд манай глобалын дипломыг ч аваад инхагийн дипломыг авах ийм 2 хөтөлбөр бид нар одоо ингээд хийж эхэлж байгаа учраас ахлах сургууль төгсөж байгаа болон эсвэл одоо энэ жил 1-р курс сурж байгаа ч юм уу эсвэл одоо 2-р курсээсээ ойролцоо мэргэжлэр сурж байгаа бизнесийн удирдлагын хичээлүүд нь эхний 2 жилийн хичээл бол ерөнхийдөө ойролцоо шүү дээ. Тэгэхээр би бизнесийн удирдлагаар сурж байгаа. Гэхдээ энэ логистик гэдэг юм арч нэг явчмаар байна гэж. Тэгээд тим оюутан байх юм бол 2-р курсээсээ манад сурах ч юм уу эсвэл 1-р курсээсээ эхлээд хамгийн гол эхний 2 жилийн гол том шалгуур бол IELTS-ийн оноо. IELTS-ийн 6.0 авсан тохиолдолд бол тодорхой хэмжээнд тэтгэлэгтэй бас сурах гэж. What is interesting is the scholarship program for the students. So we are well supported by our government. We got the award from our government to support for the foreign students. So basically we prepared 50% of a scholarship for the foreign students and 70% for the excellent students. And if they come the first semester like that, from the next semester, if they show the excellent GPA, the good grade, they could get 100% of a scholarship. Тэгэхээр тэтгэлгийн хувьд бол одоо засгийн газраас бид нар маш их одоо санхүүгийн дэмжлэг сайтай байдаг учраас ер нь бол Монгол оюутнууд бол ямар ч эхний ээлжинд 50% тэтгэлгийг өгье гэж байгаа. А үнэхээр очиод одоо ингээд дүн мөн сайн байгаад семестр дамнаад ингээд сайн суралцах юм бол 70%, а бүр сайн байх юм бол одоо бас 100% одоо сургалтын төлбөргүй сургах ийм одоо боломжууд байгаа гэдэг чинь. Инхаа их сургуульд одоо гадаадын оюутнууд их суралцдаг гэж түрүү хэллээ. Ер нь ингээд сургуулийн орчин гэдэг их чухал. Ер нь сургуулийн орчин ямар юм бол те дотор байр. Ер нь гадаадын хичнээн оюутан жилд суралцдсан бол төгсдсөн бол. So how many international students you have at Inha, and then can you describe the learning environment, including the dormitory, or how would you describe your campus? Well, yes. First of all, I could say that our cost of living is higher than here in Mongolia or other developing countries. Usually, they say each month the monthly cost of living is around $200. They say, and for the dormitory, there's several kind of the rooms. Usually, for the undergraduate school students, they live foursome together. So for that ones, they usually pay around $700,000 per semester. 7,000 or 700? Yeah. 700. 700, right? Yes, 700, yes, of course. Yeah. Тэгэхээр яг ер нь сургуулийн хувьд бол яг Солонгост бол одоо Инчон хотод байгаа шүү дээ. Тэгэхээр Инчонд бол нэг сарын нэг $200 амьдрах өртөг зардал нь дунджаар гардаг гэж ярьдаг. Тэгээд оюутны байрны хувьд бол нэг семестрийн гэдэг чинь нэг 5 сар шүү дээ. 5 сарын $700 оюутны байранд төлбөр төлнө. Тэгэл тиймэрхүү зардлууд гарч байгаа. Тэгээд өөрөө IELTS-ийн өндөр оноотой байх юм бол тэтгэлгээ аваа явчихж байгаа учраас харьцангуй манайханд бол Солонгосын хувьд бол боломжтой шүү дээ. Тэгээ хажуугаас ажил төрөл хийх боломжууд байдаг байлгүй. Ингээд ирэхээр бол харьцангуй давуу талтай. For the undergraduate students, we do not permit basically as part-time workers like that. But for the graduate school students, we provide the full, so the 100% of scholarship with our government award. So they have more easily can adapt to Korean as a student in a Korean society and can work together with the professors. So if they write good papers, so academic papers, even they can earn more than, how do you say, the salary, we can say,
in Korea at the university. Тэгэхээр ерөнхийдөө бакалаврын оюутнууд дээр бол бас хамаагүй цагийн ажил хийх янз бүрийн юмнуудыг бол их хуулиараа бол хориглосон байдаг. Магистр докторийн төгслийн дараах хөтөлбөрүүд дээр бол ажил хийхийг 100% зөвшөөрсөн. Тэгээд хэрвээ үнэхээр одоо судалгааны ажил бичээд ингээд үнэхээр сайн байх юм бол Солонгосын профессоруудын төвшнийг цалин ч гэсэндээ авч болдгоо. За дөнгөж саяас дэлгэцээр инха их сургуулийн бас танилцуулга бүхий бичлэг бас харагдаж байна. Үзэгчд маань эндээс бас тодорхой мэдээллүүдийг бодитоор нь харсан болов гэж бодож байна л да. Глобал өдөртөгчдийн сургууль 2 дээр нэмэх нь 2, 3 дээр нэмэх нь 1 ч гэдэг юм энэ хөтөлбөрүүдэд үргэлжлүүлээд миний мэдж байгаагаар бол одоо жишээл Тайванд эхлээд Монголдоо сурчаад Тайван руу явах юм бол Монгол дахь сургалтын төлбөрөөр Тайванд сураад тэгээд бас тэндээ ажил хийгээд эргүүлээ цалин авах гэдэг юм боломжуудыг олгоод байдаг л да. Тэгэхээр эндээ 2 жил сурчаад жишээлбэл инха их сургууль руу явлаа гэж бодоход сургалтын төлбөрийн хувьд бас ямар байх юм бол нөгөө Монголтойгоо адилханаар шийдэгдэх болов тэтгэлэг нь ямар байх бол гэдэг үзэгчд бас чиг тавиад сууж байгаа л да. So I think if they get 50 to 70% scholarship for the last 2 years, what is the tuition rate is coming about? I forgot. Was it 60? Well, the first semester for their entrance, we only maximum provide 70% of scholarship because they should bear the difficulties. How much after 70%? Well, it's a 30%. Well, usually we call it's a $3,000 per semester, the total. So maybe it's $1,000 to pay per semester. Тэгэхээр ингэж байгаа байхгүй. Ерөнхийдөө манай глобал өдөртөгчдийн сургуулийн 1 юм уу 2 дугаар курст ингээд бизнесийн удирдлагаар орно шүү дээ. Орсон тохиолдолд манай одоо орон нутгийн төлбөрөө төлнө шүү дээ. Тэр 2,200,000 гэсэн төлбөртэй байгаа. Тэр төлбөрөө төлөөд IELTS-ийн бэлтгэл, хэлний бэлтгэлээ давхар ингээд хангаж явж байгаад за би одоо IELTS-ийн оноо хэлний шалгуур хангацлаа гэд ингээд бэлэн болчлоо суралцмаар байна гэвэл 3 дугаар курсээс юм уу эсвэл 1 дугаар курсийн сүүлд ч юм уу оноогоо хизээл авна те. Авчлаа гэж бодоход бид нар эхний 1-2 жилийнх нь суур хичээлүүдийн кредитийг шилжүүлчихэж байгаа байхгүй. Одоо энэ гэрээний дагуу. Шилжүүлчингүүд нөгөө оюутан чи эхний 1-2 жилээ сурцснаар тооцоод цаг хугацаа хэмжиж байгаа. Монголынхаа одоо төлбөрөөр явчихж байгаа. Дотооддоо жаахан 50% англи хэлээр бэлтжиж байгаа байхгүй. Одоо энэ дээр эхлээд эхний семестрд инхагийн их сургууль шилжээд очлоо гэж бодоход 70% хөнгөлт өгье гэж. 70% сургалтын төлбөрийн хөнгөлт. 70% хөнгөлт гэдэг бол ойролцоогоор жилийн төлбөр нь бол энэ чинь нэг $6,000 байгаа байхгүй. Семестрт $3,000. Тэгэхээр тэрний 70% гэхээр эхний семестрт бол $1,000 орчим төлөөл явчихна. Дараагийн семестрээс өмнө шалт дунджаар манай оюутнууд нэг 50% хөнгөлт авах боломжтой. Тэгэхээр чинь жилийн сургалтын төлбөр нэг 50%-аар аваад явхад $3,000 болно гэсэн үг. Тэгээ $3,000 дээр байр хоолой нэмээд явахаар нэг дунджаар нэг $5 орчим мянган гарах боломжтой. Тэгээд мэдээж одоо тэр ажиллах хөтөлбөрт хамрагдаад Солонгос ч бас ажиллах боломж их байдаг юм чинь. Ингээд явах юм бол илүү одоо баг хямдхан боломжийн баг эцэгхээс айхтар ачаал авахгүйгээр бас ингээд суралцаад төгсөх боломжтой байна. Ер нь Солонгост суралцдаг оюутнууд яг ажил хийгээ сургалтынхаа төлбөрийг олчтой юм байлаа. Ер нь сургалтын төлбөрт санаа зовдгоо гэж хэлэхэд болох юм байлаа. Яг глобал удирдагч дээд сургууль ер нь ингээд дэлхийн 160 гаруй ихтэй сургуультай хамтран ажилладаг гэж байна. За эдгээр сургуулиудтайгаа нэг дээр нэмэх нь 1, 2 дээр нэмэх нь 2, 3 дээр нэмэх нь 1 гэх олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлж байгаа. Гэхдээ яг эх орондоо яг тухайн сонгосон суралцахыг сонгосон тэр улсынхаа хэлийг эх орондоо сурдаг нэг том давуу тал нь болов уу гэж хараад байгаа. Тийм ерөнхийдөө эднэр бол одоо бас манай сургууль дээр энэ глобал програмаар 4 жилийн хугацаанд бас хэрэгжүүлэх интергээд бас юмнуудыг ярьж л байна л да. Тэгэхээр ямар бэрхшээлтэй байдаг вэхээр одоо манай Kitchen Park энд байгаа профессорууд бүгд глобал өдөртөгчдийн сургууль дээр хурж энэ програмын хичээлийг заа гэхээр бас ерөнхийдөө сургалтын төлбөр Солонгосын төвчний сургалтын төлбөрийг монголчууд маань бас арай жоохон дааж чадахгүй байгаа байхгүй. Тэгэхээр бол бид нар аль болохоор эхний 2 жилийн эндээ хадгалаад эндээ суралцаад хэл усны бэлтгэлийг хангаж чаад тийшээ суралцах юм бол илүү санхүүгийн цаг хугацааны хөвчс нь ашигтай болох гэдэг. Яг Солонгос хэлийг бол энэ жилээс эхлээд бид нар хятад хэлийг зааж эхэлсэн. Тайван багштай хятад хэл зааж байна. Солонгос хэлийг бол яванда бас ер нь явахаас өмнө заая гэсэн тийм төлөвлөгөөтэй байгаа. Тэгээ Солонгосоос багш нар хурж ирээд Солонгос хэлний бас фаундейшн хөтөлбөрийг ер нь он гаргаад бас эхлүүлэхээр төлөвлөж байгаа. Ер нь бол энэ инха глобал хөтөлбөрийн 2 дугаар 3 дугаар курсын эхнээс эхлүүлээд бол оюутнууд шууд Солонгос хэл үзээд эхэлж. Угаасаа эдгээр чинь
Солонгос сурж байгаа юм чинь заавал солонгос хэлний төвшин давах хэрэгтэй л байт юм байл л дээ. Тэр сургуулиудын бодлого. Тэгэхээр 3 дугаар курсээс очиход бол солонгос хэлний хичээлүүд явж. How many credits of Korean language they have to take? Well, each semester will deliver 2 courses. But one course is compulsory one, and the other one is optional. So they could get 6 credit in total. Тэгэхээр 6 кредит гэдэг чинь бас нэлээд их шүү дээ. 6 кредитийн солонгос хэлний бэлтгэл бас заавал суух хэрэгтэй. Тэгжиж энэ нэг солонгосын орчиндөө зохицдог. Солонгос хэлтэй англи хэлтэй бол тийм ерөнхийдөө бол төгсөхдөө ярианы солонгос хэлтэй одоо айхтар солонгос хэлтэй болох бол яах вэ? Ямар ч байсан ярианы солонгос хэлтэй тэгээд мэрэгжлийн одоо мундаг англи хэлтэй. Тэгээд энэ багш нарын хувьд I think I could comment about the teachers, right? Профессорууд нэхэд одоо Kitchen Park гэхэд одоо бас Америк төгссөн докторийн зэрэгтэй бүгд бол докторийн зэрэгтэй олон улсын одоо судалгаа шинжлэх энэ чиглэлээр одоо нэг номерыг экспертүүд байх жишээ нь. Тэгэхээр бол багшлах боловсон хүчний хувьд бол how many percent of your faculty are PhD? Well, 100%. All degree in America and in England, and myself from France and Paris. So all the professors in Inha University, so the College of Business Administration, they got doctoral degree, and most of them are separated ones. So one part in the logistics side, the other one is business administration. So logistic part, they have a good experiences already in the professional researcher as a researchers like that. And business administration side, they are more academic ones anyway. And for this program, we put all the professors, the 55 professors in College of Business Administration, all together to collaborate, not only for the undergraduate, for the graduate programs. So we have already the graduate program full in English already. Тэгэхээр профессоруудын хувьд бол 100% докторийн зэрэгтэй. Одоо Англи, Австрал, хаана гэдэг. Манай хүн бол өөрөө Францад докторийн зэрэг хамгаалсан. Тэгэд ийм багш нар байгаа. Тийм учраас бизнесийн удирдлага талаасаа бол илүү одоо академик чиглэлийн доктор багш нартай, логистик талаасаа бол илүү одоо нөгөө солонгосын логистикийн салбарт ажиллаж исэн туршлагатай ийм багш нартай. Тэгэд аль аль практик болон онлайн юмнууд нь хосолсон юм хөтөлбөр байгаа. Монголд нэг 100 орчим ихтэй сургууль үйл ажиллагаа явуулдаг. Ер нь ягаад глобал удирдагчдын сургуулийг сонгох болсон бэ? Энэ талаараа сонирхмаар байна. Why did you choose GLU to work with? Because Global Leadership University, we've heard before coming here, while preparing all the courses in English, and well globalized already with the Taiwanese university, and thanks to Chairman Oki, many students go abroad, for example, to the United States like that. So globalized ones, our aim is to globalize our university. And before that, that's also important, before that, our foundation, Korean Airline or Hanjin Group, has a good relationship with Mongolia. For a long time, they came here to implant the trees to protect the dissertation of this area like that. So foundation's interest and our interest to globalize a well-focused your university. За тэгэхээр яг нөгөө манай сургуульд хамтарсан шалтгаан нь болохоор өмнө нь болохоор нөгөө маш олон оюутнууд гадагшаа явуулсан. Дээрээс нь англи хэл дээр хичээлээ үздэг гэдэг учраас бидний энэ англи хэл дээр хөтөлбөрийн одоо хөтөлбөр нь илүү нийцэх юм байна гэдэг ийм зорилгоор. Тэгээд энэ сургууль, Инхагийн их сургуулийн яг нөгөө эвийн цаатлын эзэдүүд нь ямар хүмүүс Hanjin Group гэж байдаг. Одоо Солонгосын хамгийн том группүүдийн нэг. Hanjin Group юу гэдэг вэ? Korean Air байгаа. Korean Air гэдэг чинь одоо дэлхийн хамгийн том компаниуд нэг шүү. Тэгэхээр эдгээр маань бол өмнө Монголд одоо нөгөө цөлжилтийн эсрэг хурж ирж мод зод тарьж исэн Монголд бол нэлээд холбоотой байдаг учраас цаашдаа энэ одоо глобал програмыг Монголд оруулж ирэхэд бол манай сургуультай хамтраад ажиллах нь зөв юм байна гэдэг шийдвэр гаргасан. There are already 5,200 Mongolian students in statistics already in Korea, but our aim is to make a good professional in logistics and business administration in Inha University, at least 100 professionals per year. So that means at least 25 students we wanted to recruit, the excellent ones, and we develop them
as a specialist for airline business, airport management, and the other logistics side. Ер нь Солонгост 5,000 гаруй Монгол оюутнууд суралцдаг гэдэг статистик байдаг. Гэхдээ яг Инхагийн их сургуулийн хувьд бол жилдээ нэг 100 Монгол одоо мэрэгчлэнүүдийг энэ логистикийн чиглэлээр бэлтийя. Тэгээ семестртээ нэг 25 оюутныг эсвэл яг гэсэн ер нь нэг ийм зорилготой явж байгаа. За маш их баярлалаа. Тэгээ нэвтрүүлгийн маань цаг жаргах болсон байна. Бид энэ өглөө бас хүмүүст үзэгчдэд залуучуудаа хэрэгцээтэй мэдээллийг өгсөндөө баяртай байна. Тэгээд илүү дэлгэрэнгүй мэдээллийг үзэгчд маань дэлгэцэнд орж байгаа утсаас авах боломжтой. Ингээд гэр бүлийн гишүүн мөр зориулсан ТV сонс төгөлийн шинэ дугаарыг бэлгүүлж өгч байна. За маш их баярлалаа. Баярлалаа. Thank you, and we hope all the excellent Mongolian students come in High University and work together in global program. We are ready all the time to support you. Thank you. За Инха их сургууль бүгдээрээ Монгол оюутнууд төрж суралцаарай гэдэг чинь. Тэгээд манай утсаараас ирээд глобал өдөржих дээд сургууль дээр өнөөдөр ч юм уу хурж ирээд бас 11:40-оос манай оюутнууд мэдээлэл хийж байгаа. Тэгээд тэрэнд бас нэгдэж мэдээлэл авах боломжтой байгаа. За ингээд кофе цай нэвтрүүлгийн шинэ дугаартай хамтдаа байсан баярлалаа. Бид танд дараагийн дугаараа тунуудахгүй хүргэх болно. Ой шампуны 90 үеэрлээ. Хөрхний цэвэрлэгээ, үсний уналт, хагны эсрэг үйлчилгээтэй силикон агуулгагийн эмчилгээний шампу. Moist Dayan. Японы номер 1 кремэн төрлийн цагаан үс түргэн будагч Село 5 төрлийн өнгөний сонголтууд дээр шинээр цайвар өнгөнүүд нэмэгдэж ирлээ. Ойролцоох сүлжээ дэлгүүрүүдээс Село Нэвтрүүлгийн ивент тэтгэгч эрүүл гоо сайхны нууц Азийн Japan Cosmetics.